Би ганц төрсөн эгчтэй. Тэгээд эгч маань одоо ингээд аав ээжийнхаа нэрийг өндөр өгч яваад Өндөрлөж яваа. Бид нар үнэхээр баяртай байдаг юм аа. Бид нар одоо 13-уулаа. Тэгээд эгчтэй хайртай шүү. Эгчийнхээ гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бидний хүсэн ерөөе. Ингээд за баярлалаа. Ингээд бид нар бас жоохон олон үг хэлж болохгүй гэдгийг утга учирыг ойлгосон учраас том зүгээ тодорхой. Тэгээ бүгдээрээ гараад эгчдээ бол аз жаргал хамгийн сайн сайхан гэр бүлд нь ингээд сайн сайхныг хүсэн ерөөе. Бүгдээрээ бид нар дүү шүү. Миний эгч бол зүгээр сайхан шүү. Ингээд эгчийнхээ сайхан үгийг сонсож эгчийнхээ баярыг тэмдэглэж байгаа маш их баяртай байгаа шүү. Тэгээ та бүхэн минь хуваалцаж байгаа бүр аз жаргал илүү байгаа шүү. За. За эгч бол өстэй яг тодорхой тодорхой сайхан хэллээ. За ахан дүү энэний дараа бас ахуйн багшийн төлөөллийг бас хүндэтгэж урьж байна. За ингээд та бүхнийг бас хүндэтгэлээ. За Замбал багшийг урьж байна. За Улаанбаатар хотоос үйлчилсэн Замбал багшийг урья. За манай ахуйн багшийн төлөөлөл бас одоо хүндэтгэлийн гарч байгаа шүү.